Come and fight! Нүгччээ асаг алуурсан ойр байна. Оцгой. Тэр тэнд байгаа юу? Юм аалаа. Нэг хүсвэр тайда. Хүмүүс болгоомж. Чи бари. Энд алга. Тий бас алчихлаа. Тэр хаач юу? Өнөөгийг чи хардаа. Ой, өнөөгийг чи хардаа. Thank you.
өнөөгөө ч хардаа. Тэ бог томчтой. Сомхой, өнөөх их чи хардаа. Ой, өнөөх их чи хардаа. Хөөй, арво. Чи юу харсан? Сонтот начамаг! Ау! Яг арджын! Биш байсан юм бэлгүдэ. Asked in peace, we rest. Escaping higher, we climb. Flourishing and free.